Эрүүл хот салбар дундын хамтын ажиллагаа. Төвийн бүсийн тулгуур төв Монгол улсын хоёр дахь нийслэл Дархан хотод ажиллаж амьдарч буй иргэдийнхээ эрүүл аюулгүй таатай орчин нөхцөлийг бүрдүүлж, эрүүл хот байхын эрхэм зорилготойгоор салбар дундын хамтын ажиллагааг үргэлжүүлэн аймгийн засаг даргын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт эрүүл хот төв хөтөлбөрийг тусган амжилттай хэрэгжүүлж байна. Хөтөлбөрийн хүрээнд төрийн удирдлагын бодлого зохицуулалт, дэд бүтээц, эрүүл мэнд, байгаль орчин, гадаад харилцаа, хөдөлмөр эрхлэлт, нийгмийн хамгааллын салбар бүрт иргэдэд дэдлэн олон тал дарах хэмжээг хэрэгжүүлж бүтээн байгуулж байгаа ажлуудаас товчхон та бүхэндээ танилцуулъя. Төрийн удирдлагын бодлого зохицуулалт. Дархан аймгийн засаг даргын 2017-оос 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд тусгагдсан 8 бүлэг 11 дэд бүлэг 139 зорилтын хүрээнд 307 арга хэмжээ өнөөдрийн байдлаар 95.6% гүйцэтгэлтэйгээр хэрэгжиж байна. Бид иргэн төвтэй төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулж, иргэдийн эрүүл орчинг бүрдүүлсэн төрийн үйлчилгээний анхан шатны нэгж болох Дархан сумын 11, 12, 13, 14, 15, 16 дугаар багуудын төвийг өөрийн байртай болгож шинээр ашиглалтанд оруулж эхэллээ. Мөн иргэдэд төрийн үйлчилгээг чанартай хүр түргэн шурхаа нэг цэгээс хүргэх зорилгоор 2017 онд Дархан сумын 14-р багт төрийн үйлчилгээний нэгдсэн төвийн шинэ байрыг 2018 онд Дархан сумын 7-р багийн шинэ зах дотор нийтийн үйлчилгээний нэгдсэн төвийг тус тус ашиглалтанд оруулж сүүлийн 2 жилийн байдлаар нийтдээ 24 байгууллага 201 төрлийн төрийн үйлчилгээг иргэддээ үзүүлсэн байна. Дэд бүтэц хот тогтчилт. Хотын захилгаан хангамж инженерийн шугам сүлжээний чиглэлээр улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 110 тэрбум төгрөгийн өртөгтөө 5 төсөл хэрэгжин дууссан бол үргэлжлүүлэн дэд бүтцийн дараах ажлуудыг өнөөдрийн байдлаар үе шаттайгаар эрчимтэй явуудаж байна. Үүнд Дархан дулааны захилгаан станц төрөмж төвцад компани 35 мегаваттын турбиний шинжилтийн төсөл 20 сая еврогийн санхүүжилтээр хэрэгжиж байгаа нь тус станцын хүчин чадал 11 мегаваттаар нэмэгдэх цаашид хот тасралтгүй найдвартай их үсвэртэй болно. Мөн Азийн Үйлчлийн банкны хөнгөлөлттэй зээлээр Дархан хотын бохирсны менежментийг сайжруулах Мон 3244 3245 төслийг 20.68 сая ам-долларын хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлж байна. Төсөл хэрэгжснээр Дархан хотын төв цэвэрлэх байгууламж хамгийн сүүл үеийн тоног төхөөрөмжөөр шинжлэгдэж 2020 оны 6-р сард ээж бүрнээр ашиглалтанд орох юм. Хүн ам олноор суурьшсан Дархан сумын 7-8-р багуудын гэр хорооллыг инженерийн шугам сүлжээний толгой ажлыг 4.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэж байгаа нь гэр хорооллын айл өрх төвлөрсөн шугамд холбогдож хашаандаа таатай амьдрах бүрэн боломж нэгтэнэ. Хотын тогтчилт дэд бүтцийн чиглэлээр нийтдээ 116 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар эрүүл хот, миний байр, манай гэр, шарилжгүй Дархан, тохлог орчин, эко хорооллол дэд хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Хот байгууллалт барилгын салбар. Дархан аймгийн хэмжээнд улсын болон орон нутгийн төсвөөс 39.5 тэрбум төгрөгийн 197 төсөл арга хэмжээг хэрэгжүүлж, ажлын байрыг нэмэгдүүлэн, ажилгүйдлийн түвшинг бууруулж, хот тогтчлтийн таатай орчин бий болголоо. Энэхүү ажлын хүрээнд залуучуудын чөлөөт цагийг зохистой өнгөрөх гэрэлт худамж, нийтийн эзэмшлийн орон сууцны гадна басаадны гэрэлтүүлэг, дээвэр басаад, захилгаан шат, инженерийн шугам сүлжээний засвар, кодтой хаалга, шинэ хуучин дарахны колбосон 247 км авто зам, ногоон байгууламж хашаажуулалт, Дархан сумын 3-15-р багуудад гүний худаг, хотын нийтийн эзэмшлийн ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Улсын хэмжээнд дахин төлөвлөлтийг анхудаа амжилттай хэрэгжүүлж, Дархан сумын үндсэн тосгоны дахин төлөвлөлтийг хийх ажлын хүрээнд иргэдийн нээлттэй хилэлцүүлгийг зохион байгуулж, төлөвлөлтөнд хамрагдах 148 өрхийн 130 өрх дэмжиж улмаар Дархан сумын 6-р багийн 61-р бараг байрыг буулгаж, олон улсын зам дагуу 5 давхар 60 айлын нийтийн зориулалттай орон сууцыг барьж ашиглалтанд хүл авлаа. Эрүүл мэндийн салбарт. Эрүүл мэндийн газар аймгийн засаг даргын тамгийн газар, сумдын засаг даргын тамгийн газартай хамтран эрүүл мэндийг дэмжигч байгууллага, эрүүл мэндийг дэмжигч өрх, эрүүл мэндийг дэмжигч иргэн шалгаруулах болцлыг дүгнэж 2018 онд байгууллага 6, 3 өрх, 3 иргэнийг шалгаруулсан ба 2019 онд эрүүл орчинтой бидний гудамж, эрүүл орчинтой миний хашаа айныг үргэлжлүүлж байна. 2017 оноос эхлэн чимэг тавс, 2019 оноос ширхэг ёотон хөтөлбөрийг хэрэгжүүлж, цайны газруудын хоолны цайнад авсан
хүмүүсийн хэмжээг аппаратаар тодорхойлон жилдээ 1200 гаруй иргэнийг сургалт мэдээлэлд хамруулж сургуулийн үдэн цайны давсны хэмжээг 106%-аар буурсан байна. Мөн модерн намаат дархан хүнс, мөн хундрам, компорт, эмбэм зэрэг ресторан, үйлдвэрийн хүнсний бүтээгдэхүүний давс, сахарын хэмжээг зохистой доод түвшинд болгох үйл ажиллагааг хэрэгжүүллээ. Хоол сургалтын төвийг ажилуулж жирэмсэн эхчүүд жихрийн шижин, зүрх судас, бөөрийн эмгэгтэй 1800 гаруй иргэнд эрүүл зохистой хоолтын сургалт мэдээлэл хийж, аймгийн тогоочтой холбоо ДБС-тэй хамтран эрүүл зохистой хоолыг тэлэн нэвтрүүлгийг 14 удаа бэлтгэн нэвтрүүллээ. Хөдөлгөөн чирэгжүүлтийн төвд 1000 ахмадын дасгал, 1000 сурагчдын дасгал, 1000 оюутны дасгал хөдөлгөөнийг өрнүүлж, халдварт бус өвчнөд хүмүүс ахмад жирэмсэн эхчүүдийг дасгал хөдөлгөөнөөр эрүүлжүүлж жилдээ 100,000 гаруй хүнийг хамруулж чадлаа. Эрүүл мэндийн зөвлөгөө мэдээллийн төвөөр хүн амын биеийн өндөржин, бэлхүүсний тойрог, артерийн даралт, сахар, холестерин, биеийн найрлага зэргийг хэмжиж, бие биелдрийн үзүүлэлтийг тодорхойлон хооллолт хөдөлгөөний жороор зөвлөгөө өгч, тодорхой хугацааны дараа эргэж хянах тогтолцоог бүрдүүлсэн ба 500 гаруй иргэдэд үйлчлэн ажилласан байна. Орон нутгийн 63.5 сая төгрөний хөрөнгө оруулалтаар шилэн эмнэлэгт хөтөлбөрийг хэрэгжүүлж, захим үйлчлэгээнд 65,922 гаруй иргэнийг жилдээ хамруулж, иргэдийн хүлээгдлийг 70-80% бууруулж чадсан юм. Мөн 2018 онд Тайваны Тайфэй хотод болсон олон улсын арга хэмжээнд шилэн эмнэлэг төсөл ухаалаг хот шагналыг хүртлээ. Өрхийн эрүүл мэндийн үйлчлэгийг хүртээмжтэй шуурхай болгох зорилгоор 2018 онд амин холбоо гоосход Медстоп өрхийн эрүүл мэндийн төвд 59.2 сая төгрөний өртөг бүхий 4 автомашин, 3 ширхэг мотоцикл олгож автомашины парк шинжилтийг хийсэн юм. Гэр бүл хүүхэд залуучуудын чиглэлээр Монгол Улсын Засгийн газраас хэрэгжүүлж буй иргэн төвтэй төрийн үйлчлэгээний жил 2019 оны Дархуул аймаг гэр бүлийн хөгжлийг дэмжиж болгон зарсантай холбогдуулан гэр бүлийн бат бэх харилцааг төлөвшүүлэх, хотын соёлыг дээдлэх, залуу гэр бүлийг дэмжихээр гэрлэх ёслолын хөргөөг шинээр архивлтанд оруулж үүд хаалга нэлээ. Залуучуудын хөгжлийн төвд гэр бүлд зөвлөгөө өгөх төв, ганцаарчж уулзах өрөөг тогтчулан сэтгэл зүйчдийг ажилуулан 448 иргэнд сэтгэл зүйн зөвлөгөө өгч ажилласан байна. Мөн гэр бүлийн хүчрхийлэлтэй тэмцэх хуулийг хэрэгжүүлж, орон нутгийн хөгжлийн сангийн 250 сая төгрөний хөрөнгө оруулалтаар төр хамгаалах байрыг ашиглалтанд хүлээн авч, 14 ажлын байрыг бий болгон тус байранд 40 гаруй хүүхэд иргэдэд үйлчлэгийг үзүүлээд байна. Азийн хөл бөмбөгийн холбооны санхүүжилтээр Монголын хөл бөмбөгийн холбоотой хамтран миний хөл бөмбөгийн талбайтай болж, хүүхэд залуус стандартын хөл бөмбөгийн талбайд спортоор хичээллэх орчин нөхцөл бүрдсэн. Дархан хотод төдийгүй Монгол улсад томоохон тооцогдох спорт цогцлолын барилгын ажил өрнөж, 2019 оны 4-р үеэрлэлт эхний ээлжийг ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Байгаль орчин ногоон байгууламжийн чиглэлээр Хотын байгаль орчныг хамгаалах нөхөн сэргийг арга хэмжээний зардлаас 0.3 тэрбум төгрөний 34 төсөл арга хэмжээг хэрэгжүүллээ. Монгол улс бүгд найрамдах Чех улсын хөгжлийн хамтын ажиллагааны хүрээнд Чехийн тусламжаар Монгол орны ой болон орон нутгийн ойн гэний сангийн хөгжил төсөл хэрэгжиж, 100 гаруй модны тарьцуулагцыг дэвшил технологиор бойжуулах хүчин чадал бүхий мод үржүүлгийн төвийг шинээр ажилууллаа. Аймгийн нийт ажиг үйлчлэгээний газрын мод үржүүлгийн 400 метр квадрат талбайд орон нутгийн 75 сая төгрөний хөрөнгө оруулалтаар иж бүрэн өвлийн хүлэмжийг барьж 2018 онд ашиглалтанд оруулан хүлээн авлаа. Энэхүү хүлэмж ашиглалтанд орсоор хотын ногоон байгууламжийн тарьц суулгацыг тус байгууллагын агрономчид өөрсдөө тарьж ургуулхын зэрэгцээ нийт эзэмшлийн зам талбайд гаргах нэг наст мандлын гоёлын цэцгсийг ургуулж гаргадаг боллоо. Энэхүү найрамдлаар өгүүлсэн Дархан хотод эрүүл хотын үйл ажиллагаа салбар бүрт өрнөж, дарханчууд халуун ам бүлээрээ хотынхоо нийгэм эдийн засаг хөгжил дэвшлийн төлөө хамтдаа зүтгэж, их хот маань өдрөөс өдөрт цэцгэлэн олон бүтээн байгуулалтын ажлууд ар араасаа ундарч байна.